Erica, you know? I'm kidding. За, Нью Йоркоос өнөөдөр чинь 16 17 17 тэгэхээр хөө гэж уруур очиж би ирээд яг 1 2 3 хонсон байгаа байхгүй. Өнөөдөр яг дөрөв дэх хоног за яа. Тэгээ эхний хоног нь болохоор би Central Park явсан, Times Square явсан за яа. Тэгээд гэртээ амарсан. Тэгээ хоёр дахь өдөр нь болохоор би нүүсэн болохоор бараг амарж байгаа шууд өрөө рүүгээ яваад одоо нүүх өрөө рүүгээ явсан гэх юм уу, айл руугаа явсан. Тэгээд өчигдөр болохоор зүгээр далайн эрэг мэрэг дээр жоохон ингэж байж жоохон chill хийж байгаад гэр орноосоо бараг ер нь гараагүй. Тэгээ одоо болохоор би нөгөө эрх чөлөөний хөшөө үзэх гэдэг байхгүй, нөгөө бамбартай. Бамбар чинь бамбар барьсан байгаа хэвээр гэл. Бамбар чинь зарим биш гэсэн чинь бамбар чинь зарим үстэй гэдэг. Тэр нөгөө гэдэг за мэдэхгүй л хальтаа. Би л гэх юм байна. Одоо аймар сэлхтэй. Энэний ер нь бол хавар нь одоо л болж байгаа юм шиг байна. Тэгээд би бол жоохон дарж байгаа. Өдөр л дарах нь бол хэцүү ш. Өглөө орой бол нэлээд дарж байгаа. Тэгээ аймар сэлхтэй байна. Жоохон далийчлаа. Би тэгээд тэр юу үзэх гэж байгаа байхгүй. Бамбартай хөшөө. Тэгээд тэр хөшөөг үзэхийн тулд яг хоо холоос ингээ харчид болно л доо. Тэгэхдээ бас нэг юм юунд сууж болдог юм байна. Юу лээ? Нэг завин дээр сууж болдог гэдэг. Тэр нь болохоор үнэтэй үнэгүй гээд янз янз л юм байна л даа. Манай нөгөө эгч болохоор надад үнэгүйг нь зааж өгсөн. Тэгээд тийшээ явах юм бол ингээ нэг арал руу тойрчоод буцаж хурж ирдэг гэнэ. Тэгээд Нью Йоркод дараагийн үзэх юм нь болохоор бид тэр нөгөө нэг гүүрэл үзэх гээд байгаа юм л даа. Гүүрнийхаа нэрийг мартчихлаа. Тэрийг үзмээр байгаа за юу. Тэгээ бараг өөр Нью Йоркод нэг үзээд байх надад бол сонирхолтой юм байхгүй. Аа, тэгээ би барилгуудад нь бол үнэхээр хайртай за юу. Үнэхээр хайртай. Тэгээд шөнийн үзэмжийг нь үзмээр байгаа. Шөнийн үзэмж. Өөр шинэ үзээд байх юм алга да. Окей. Энд суухад нь одоо 12-оос эхлэх юм байна за юу. Би сая ингэж гадаад хүнээс асуусан чинь уул нь үнэгүйг сонссон байхгүй гэсэн чинь 5 юм уу 6 доллар байх эндээс ороод тасалбараа ав гэж надад хэлж өгөөд тэгсэн чинь энэ тасалбар нь ингээд 5 доллараар авах юм. Тэгээ энэ дээр нэмээд tip өгж болох юм. 5 10 25 гэсэн tip өгч өгдөг юм байна. Тэгээ ингээд нэг том үнэ тасалбар авчихсан. Одоо ингээд 12-оос эхэлж чинь одоо 11:40 болж байгаа байхгүй. Тэгэхээр тэрэнд нь ингээд сууж байсан да. Би уул нь аймар Солонгост аймар өнгө орчоод Америк руу ирсэн байхгүй юу. Тэгээд Америк руу ирэхэд би 14 цунхсан. Тэгээд хоёр чемодантай нэг цүнхтэй байгаа болохоор ер нь бол аймар их өмнөдөө үүрч өргөж явж байгаа. Тэгэхээр яалт ч ингээд ядраад байх шиг байна. Гэхдээ зүгээр дээ. Ядраад байгаа болохоор зурган дээр яг гоё гарахгүй байна. Та нэг тийм. Хүмүүс ингээд гүйж байгааг нь харахаар ингээд аймар гоё харагдаад. Зарим нь бол ийм гоё стиллэг эгч нар байна л даа. Тэгээд яг цагаан арьстан бол биш, өөр Европ юм шиг. Энэ тийм хүмүүс нь аймар их гүйх юм. Гүйж байгаа хүмүүс нь харахаар ганц хоёр нь бол гоё биетэй хүмүүс бол байна. Аймар гоё өндөр өндөр модель биетэй тийм хүмүүс байна. Надад ер нь жоохон тийм модель бие аймар таалагдаад байна. За, энэ дээр суучхад нэлийн удах байх гэж одоо суугаад л хүлээгээд байсан чинь аймар богинохон байсан мөлий. Бараг 10 минут нөгөө эргэн дээр очсон. Жишээ нь энд одоо нэг гоё шаргал нэг гоё ах байгаа байхгүй юу? Эхнэр нь бол холимог микс юм шиг байна. Хар хар арьстай. Тэгээ жишээ нь энэ ах ч гэсэн Европ одоо аль ч улсынхан гэдгийг нь бол би мэдэхгүй за юу. Гэтэл ер нь Европ талд. Яг өөрсдийнхөө шарууд бол алга. Цагаанууд бол алга. Ерөөсөө цагаан нэг маш ховорхон арьс харсан As if it's overstatement. их нэг гоё цагаан бол биш. Зүгээр юм гүзээ тэнэг цагаанууд юм чи тийм цагаан. Энэ нөгөө эрэг дээр нь ирсэн байна. Тэгээд энэ бараг бүх том барилгуудыг ингээд нэг доор харж байсан болохоор аймар гоё байсан. Тэгээ нөгөө ирэхдээ ерөөсөө харж чадаагүй болохоор буцахдаа ер нь нэлээн харж зураг хөрөг дарж тэгж явсан. Ирэхдээ бол зүгээр хүлээгээд л авчихсан байхгүй. Хэзээ очих юм бол гээд. <laughs> Тэгсэн чинь аль хэдийн очсон байсан байлээ. Эрх чөлөөний хөшөөг нь харах хэрэгтэй байсан чинь эрх чөлөөнийхөө хөшөөг алдчихлаа за юу. Яг ийм гоё барилгуудтай. Одоо нөгөө арал дээр нь уул барьсан за юу. Нөгөө арал дээр нь тэгээд буугаад тэр арлаа уул нь үзэх болгочихсон. Тэр арал дээр нь үзэх олигтой юм байхгүй гэсэн болохоор би цагаа хэмнээд буухгүйгээр зүгээр эндээ ингээд байж гэх юм уу? Wait, what did you do? Энд нисдэг тэргүүд бүр аймар их явж байна. Энэ яг нөгөө нэг түрээсийн нисдэг тэрэг юм шиг байна. Actually, I'm not tired. Just wait till we get home and we talk. I'll be like this. Lay down, boom, done. Oh, I love this. Woke up at fucking 3:15 is my alarm, 5:07 my shit. Эрх чөлөөний хөшөө тэнд байсан юм. Одоо харж байна тийм. Oh shit. My mother really posts looks like it's coming at you. Энийг харж байна уу? Энэ нөгөө түрээсийн нисдэг тэрэг нь ололтой. Аймар их нисдэг тэрэг нь байсан чинь. За, эрх чөлөөний хөшөөгөө харчихсан. Гэхдээ онгоцноос харсан болохоор бүр аймар тэгж ойртож харж болж чадаагүй за юу. Гэхдээ яг хуу not bad харчихсан. Тэгээ одоо нөгөө bridge рүүгээ явж байна.